За сайн байцгаана уу. Манай 26 дахь дугаарыг хичээл эхэлж байна. Энэ хичээлээр юу ярих вэ гэхээр өгөгдлийн бүтэц гэдэг зүйлийн талаар ярьж эхлэе. Өгөгдлийн бүтэцдэг нь юу вэ гэхээр чиний бичсэн програм, код чинь ямар нэгэн өгөгдөл дээр те гараас уншсан байна уу, файлаас уншсан байна уу, консолоос уншсан байна уу, ямар нэгэн өгөгдлийг уншаад тэр өгөгдлийг ямар нэгэн байдлаар хадгалж байгаа. Тэр янз бүрийн байдлаар хадгалах аргуудыг болохоор өгөгдлийн бүтэц гэдэг байгаа. Одоо тэр нь юу гэдэг нь те array ч гэдэм үү, vector ч гэдэм үү, stack, queue гэх янз бүрийн тийм өгөгдлийн бүтцүүд байгаа. Тэр өгөгдлийн бүтц болгоно нь өөр ингэсэн зориулалттай. Зориулт нь одоо жишээ нь юу гэдэг юм те зарим үйлдэл хийхэд хурдан, зарим үйлдэл хийхэд удаан ч гэдэм үү те. Тийм болохоор өгөгдлийн бүтцийг сайн мэддэг байх юм бол чи ямар бодлого бодох чинь те ямар асуудал шийдэх чинь тэр асуудалтай тааруулаад өөрийнхөө мэддэг өгөгдлийн бүтцүүдээс хамгийн хурдан ажиллах өгөгдлийн бүтцээ сонгоод хэрэглэх боломжтой болж байгаа гэсэн үг. За хэдүүлээ ерөнхийдөө сүүлийн 25 хичээл дээр нэг өгөгдлийн бүтэц бол үзээд ашиглаа яваад байсан. Тэр нь юу вэ гэхээр бидний байнга ашиглаад байгаа array буюу хүснэгт байгаа. За тэрний талаар хэдүүлээ жоох ярий. За жишээ нь окей. За жишээ нь int төрлийн бүхэл тоо төрлийн 5 элементтэй a гэдэг array зарлая те. 5 элементтэй. За жоохон муухай бичиж яах шүү. Заах ойлгохдох баг. За 5 элементтэй a гэсэн хүснэгт зарлахад энэ болохоор RAM-ын дээр чинь те компьютерийн RAM-ын дээр чинь дараалсан 5 integer төрлийн санах гитлээ байрлуулна. За 5. За тэгвэл integer төрөл маань болохоор 4 байт байгаа тий. За тэгэхээр ийм хэмжээтэй. За тэгэнгუутаа хэдүүлээ энэ дээрээ жишээ 1 2 3 4 5 гэсэн утгуудыг хадгалсан гэж бод ямар ч утга байж болно тий. За тэгэнгуутаа ерөнхийдөө хэдүүлээ энэ хүснэгтийнхаа тэмдэгт морийнхаа array-гийнхаа үйлдэлүүдийн талаар ярих гэдэг юм. За жишээ нь нэгдүгээр үйлдэл ямар нэгэн элемент рүү хандах үйлдэлтэй. Жишээ нь a гэсэн хүснэгтийн i дугаар элемент рүү хандъя тий. За энэ яаж ханддаг вэ гэхээр array гэдэг маань өөрөө pointer. Pointer гэдэг болохоор санахоо хаяг заадаг. Энэ санахоо ямар хаяг заадаг вэ гэхээр энэ санахоо хамгийн ихний элементийн хаягийг заадаг. За тэгэнгуутаа i гэж хандъя гэхээр одоо жишээ нь энэ санахоогоос i байрлал шилжээд энэ элементийг шууд хандаж авч чадна. Тэгэхээр бидний хувьд бол чинь array маань элемент рүү хандахад бол энэ бол жишээ нь их хурдан гэсэн үг. Одоо жишээ нь нэг үйлдэл хийгээд авчдаг гэсэн үг. Одоо тэгэхээр O1 гэх юм уу? Одоо нэг үйлдэл хийгдэн. Энэ тэмдэглэлийн талаар тэгж байгаа хэдүүлээ үзнэ. Одоохондоо ингэ авчи. За жишээ нь элемент устгах талаар үзье те. Хэдүүлээ a k дугаар элементийг устгах гэж юм гэж бодъё. За жишээ нь k нь энэ 2 дугаар элемент гэж бодъё л доо тий. За элемент устгахаар юу хийгдэх вэ гэхээр хэдүүлээ энэ 2 гэсэн утгыг дарах хэрэгтэй болно тий. Тэгээд энэ 3 гэсэн утгыг ийшин зөөн, 4 гэсэн утгыг урагшин зөөн, 5 гэсэн элементийг урагшин зөөн. Тэгээд бидний нөгөө нэг хэдэн элементийг тэмдэглэж байгаа n5 байх юм бол энийг 4 болгож багасгах хэрэгтэй тий. За ийм байдлаар k дугаар элементийг устгах юм тий. Тэгэхээр k дугаар элементийг устгахад хэсэг үйлдэл хийгдэж байгаа л тэр хитэн үйлдэл хийгдсэн гэхээр n элементтэй байх юм бол бид нар n-ээс хасах нь k элемент үү. Ягаад бичиж болохгүй болчихв. Юунаас гараа авчих юм? Талбайгаас гараа авчих шиг. N-ээс хасах нь k ширхэг элемент хийгдсэн байна тий. Тэгэхээр эхний элементийг устгахад бид нар n-ээс хасах нэг элементийг зөөнө. За тэгэхээр хамгийн арын элементийг устгахад бол хамгийн хурдан байх нь байна тий. За тэгэхээр та нар array ашиглаж явах юм бол
тэрийг анхаарах хэрэгтэй байх нь хэрвээ энэ элементүүдийн эренбийг алдагдуулахгүйгээр устгах хэрэгтэй бол заавал ингэж таарна. Хэрвээ эренб нь хамаагүй гэх юм бол жишээ нь чи энэ категори элементийг устгахад арай жоохон хурдан яаж устгахыг өгөх юм бол энэ хоёрынхоо хамгийн сүүлийн элементтэй нь байрын солиод тэгээд хамгийн артлынхаа элементээ устгах юм бол нэг үйлдэл хийгдэл устгагдчихаар байгааз бас ийм санаа байж болно. За дахиад би энийг зураатах юм. За энэ дотор жишээ нь элемент устгахад бол ийм элемент хийхэд бас мөн адилхан. Одоо жишээ нь хамгийн сүүлд нь дахиад нэг элемент нэмэх гэх юм бол 6 гэд нэмчин n-ийнхаа утгыг нэгээр нэмэгдүүлчихнэ тий. За хэрвээ хамгийн ихэнд нь элемент хийх юм бол бид нар энэ байхгүй гэх юм бол 5-ыг хойш 100, 4-ыг хойш 100, 3-ыг хойш 100 ч гэдэм үү те 2-ыг хойш 100 тэгээд 1-ийг хойш нь зөөчөөд хамгийн ихний индексийг хоосон болгочоод тэнд элемент хийх хэрэгтэй болчихж байгаа гэсэн үг байхгүй юу? За тэгэхээр иймэрхүү байдлаар элемент хийх нь байна. Тэгэхээр мөн адил хамгийн хойно элемент хийхэд арай хурдан байх нь байна. Урталт нь элемент хийх юм бол бүх элементүүдийг ингээд шифтлж зөөддөг байхтай тий. За тэгвэл гот C++ дээр бидэнд STL гэж зүйл байдаг. Зааж байгаарай. Using namespace code жоохон бичих space STL гэж байдаг. STL гэдэг нь юу вэ гэхээр Standard Template Library гэж. Ерөнхийдөө энэ өгөгдлийн бүтцүүдийг бэлэн бичсэн тийм implementation-ууд код байж идэг. Тэгэнгუთ тэндээс хэдүүлээ өнөөдөр vector гэдэг зүйлийн талаар үзье. За vector гэдэг нь юу вэ гэхээр ер нь л бол бид нарын мэддэг array гэсэн үг. Гэхдээ хувьсах урттай. За жишээ нь хэдүүлээ ингэж ашиглана. Int төрлийн утга хадгалдаг vector. Нэр нь v. За тэгвэл ингээд бид нар ингээд хоосон тэг элементтэй вектор зарлж чинь гэсэн үг. Та нар бүх функшнуудын талаар харъя гэх юм бол сайт руу ороод энэ үйлдэлүүдийг харчих болно. Энэ одоо чинь вектор дээр ямар үйлдэлүүд хийдэм бэ те? Эхлэл төгсгөлийн заадаг заагчийг авч болд юм байна. Хэмжээг нь авч болж гин. Хэмжээг нь ихсгэх багасгах хэр багтаамжтай, хоосон уу үгүй юу? Элемент руу хандах эхлэл төгсгөлийн элементийг авах хамгийн артлал руу нь элемент хийх хамгийн араас нь элемент устгах дунд нь элемент хийх дундаас нь элемент устгах бүх элементийг устгах гэх мэтчлэн ийм үйлдэлүүдийг хийж болох нь тэгээд эднүсийг хэдүүлээ зах тухаас нь ашиглаж үзье. За жишээ нь v жишээ нь empty байна уу гэдгийг шалгадаг тийм одоо жишээ нь vector хоосон байна уугүй юу? Vs empty. Өөртөө болохоор v is not empty. За тэгвэл size of v. Oops. За чинь энэ кодыг ажиллуулад үзье. Энэ болохоор хэдүүлээ юу хийсэн бэ гэхээр хоосон вектор зарлаад тэр нь энэ татга хадгалдаг. Тэгээд хоёр юм л хэвлэлчлээ те. Тэр хоёр юм нь хэвлэлсэн хоёр юм нь юу вэ гэхээр вектор маань хоосон байх юм бол вектор бол хоосон байна гэж хэвлэдэг. Вектор нь хоосон биш байх юм бол хоосон биш гэж хэвлэдэг. Тэгээд векторын элементийн тоог хэвлэдэг юм хийсэн байна те. За тэгвэл энэ вектор руу яаж элемент хийдэг вэ гэхээр push back гэд хийх юм бол артлал руу нь элемент хийн. За тэгвэл жишээ нь хэдүүлээ шиг нэг хэдэн элемент хийчээ 2 3. За тэгвэл ажиллаад үзье. За одоо вектор маань хоосон биш гэж зааж байна те. Тэгээд 3 элементтэй байна. За тэгвэл бид нар array-г давтаж бол мэднэ те for loop ашиглаад. За тэгвэл
энэ вектор дээгүүр давтдаг миний мэддэх 3 арга байна. Тэрийг 3-ыг бичиж үзье хэвлээ. За эхлээд бидний мэддэг арайгаар давтдаг шиг int I тэнцүү векторын size авчин тий. Тэгээд I тэнцүү I. За ингээд яг арайтай адилхан ажиллаж байгаа юм шиг ингээд энэ VI гэдэг элементэнд ямар утга нэгийг харчих болно. За ингээд гараад ирж байгаа V0 дээр 1, V1 дээр 2, V2 дээр 3 гэдэг. За C++ 11-ээс хойш Java дээрх бичлэгтэй адилхан бичлэлт шинээр орж ирсэн байгаа. Тэр нь юу вэ гэхээр int x гэх юм уу? За value гэж. Value v гэдэг юм бол энэ value энэ вектор дотор байгаа бүх элементүүдээр явцдаг гэсэн үг. Тэгэхээр энэ value хэвлэх юм бол манай нөгөө 1 2 3 гэдэг утгнууд дараалалаараа явж байгаа гэсэн үг. Тийм багаз. Тэгвэл яг хөө энэний нэг онцлог нь бид нар энэ элемент хэддүгээр индекснээр байгаа энэ гэдгийг мэдэхгүй байгааз. Тэгэхээр тэр индексийг мэдэх хэрэгтэй вэ үгүй юу гэдгээс хамаарна. За тэгэнгუთ iterator гэдэг нэг ойлголт байгаа. Iterator гэдэг нь болохоор ерөнхийдөө энэ стандарт template library-гийн бүх контейнер гэх юм уу одоо энэ vector stack enter дээр vector гэж iterator гэж байдаг. Тэр нь болохоор энэ өгөгдлийн бүтэц дээр дамжиж явах тийм арга гэх юм уу. За жишээ нь би тэрийг яаж ашигладгийг харуулъя. Vector int төрлийн хоёр тодорхойлогдсон цагаад iterator гэдэг авчин. За тэгвэл iterator. За энэ нь болохоор нэг тийм заагч байгаа. Тэнгуутаа векторынхаа эхлэлийг өгчин. Тэнгууд iterator нь v-ийн цэг n-ээс ялгаатай байх юм бол iterator-ыг нэмэгдүүлээд байна. Тэнгуутаа векторынхаа энэ заагч байхгүй юу? Тэгэхээр өмнөх заагч хичээл дээр үзэнүүд миний хэрэгтэй гэж магадгүй шүү. Тэгэхээр тэр хичээлээ үзээрэй. За иймэрхүү байдлаар итератороор нь давтаад ингэ явчих болно. Тэгэнгუთ энэ вектор дээрх 1 2 3 гэдэг. За тэгэнгуთ ингээд вектор дээрээс ингээд 1 2 3 гэдэг янз бүрийн байдлаар давтаа яваад болж байна те. За ардлын элемент хийчих болж байна те. За одоо хэдүүлээ ардлаас нь элемент устгаж үзье те. За хамгийн ардлын элементийг устгасан чинь нөгөө 3 байхгүй болцсон байна те. За хэдүүлээ v-цэг erase элемент устгаж үзье те. За хамгийн ихний элементийг устгах гэх юм бол энэ векторынхаа эхлэлийг заагаад өгчнө. За тэгэнгუთ юу болж байна? 2 3 гэ нэг нь устцсан байгааз. За тэгдэх индексийг биш нэгдэх индексийг устгах гэх юм бол begin дээр нэгийг нэмээд өгч. Тэгэнгუთ 1 3 болцсон байгааз голынх нь элемент нь байхгүй болцсон ч гэдэг юм уу. За иймэрхүү байдлаар бүх байдлаар нь устгаад иж болно. За одоо хүссэн байрлалд нь элемент хийж үзье те. За хамгийн ихэнд нь элемент хийж үзье. Бидний арай нэгээр эхэлж байгаа болохоор хэдүүлээ өмнө нь тэг гэдэг элемент хийгээд үзье. За ингээ урталтаа нэг элементтэй болчлоо те. Тэгээд мөн адил 1 гэдэг юм бол 1-ийн арталд одоо хэд байдэн те. За тэгээ хийчихье. Тэгэнгუთ 1 тэг 2 3 болоо авчиж байгааз. За ерөнхийдөө энэ векторыг зарлаад сурчлаа, араас нь элемент хийгээд устгаад сурчлаа, хоосон үгүүг нь шалгадаг, хэмжээг нь авдаг, дээгүүр нь 3 янзаар давтаж чаддаг, элементүүдийг устгаж чаддаг, элементүүд хийж чаддаг болчлоо. Тэгэхээр ерөнхийдөө бүх үйлдэлийг нь бол ингээд туршаад үдчихлээ. Нэмэлт нэг чухал юм хэлэхэд нэг арилгахад вектор маань хувьсах урттай гэдэг байгаа шүү дээ. Энэ хувьсах урт нь яаж ажиллаад байна вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Ерөнхийдөө энэ векторын цаана юу байгаа вэ гэхээр жишээ нь түрүү ингээд вектор
vector v гэж зарлж яхад те цаана хоос арray зарлагдчихж байгаа гэсэн үг. Тэгэнгუутаа цаана хоос arrayтай дээр нь size тэмдэглэдэг нэг ховсогчтой size тэмдэглээд тэг гэж байждаг ч юм уу те. За тэгэнгუут хойноос нэг элемент хийнгуут эднэр арайгаа нэг элементтэй болгоод зарлцдаг. За тэгэнгуут би чинь v-ийн ингээл та v-ийн одоо жишээ нь нэг элементтэй байх юм бол нэг юу зарлцдаг. v-ийн хоёр элемент хийх юм бол 2 болгочдөг. Тэгэнгუут энэ дээр дахиад элемент хийгээд 3 элементтэй болонгууд доор нь байдаг арайгаа эднэр хэмжээг нь 2-оор үржээд энэ илүү зурчил. Хэмжээг нь 2-оор үржээд арайгаа томсгоод идэг гэсэн үг. Тэгэнгუут одоо жишээ нь энэ жишээн дээр бол 1 2 3 гэдэг элементтэй. Гэхдээ доор нь байгаа array нь болохоор 4 урттай байж гин. Дахиад нэг элемент хийхэд бол орчин. Тэгэнгუут дахиад нэг элемент 5 дахь элемент хийнгуут нь доор нь байгаа array нь жижигдээд байгааз. Тэгэнгуут эднэр array-га 2 дахин уртцгаад 8 урттай array хийчихнэ. Болгочихно. Тэгэнгуут нэмэлт дахиад array-нда элементүүд хадгалах зайтай болчихно. Тэгээд дүүрэх юм бол доорх array-га томсгоод яваад идэг гэсэн үг. Тэгэхээр энд ийм үйлдэл байгаа. Resize гэдэг ийм үйлдэл байгаа. Одоо энэ яадаг вэ гэхээр хэрвээ чи вектортэй хэдэн элемент хадгалахаа ч юм уу хэрэглэхээ мэдчих юм бол хэмжээг нь өмнө нь заагаад өгчөж болдог гэсэн үг. Тэгэх юм бол энэ бүх үйлдэл хэмнэгдэхээр байгааз юу гэдэг нэг 100 элементтэй байж байгаа 100 элемент чинь дүүрсэн байх юм бол энэ вектор гэдэг өгөгдлийн бүтц чинь 100 гэдэг элементүүдэд дахиад нэг том array зарлаа. Тэр өмнөх array-ныхаа элементүүдийг том array руу зөөгөөд тэр бүх үйлдэлүүд хийгдэхгүй болчихно гэсэн үг. За array гэдэг зүйлийн талаар бол товчхондоо иймэрхүү байна. Ерөнхийдөө ойлгогдсон байх гэж найдаж байна. Тэгээд янз бүрийн ойлгомжгүй асуудал зүйл байх юм бол комментээр бичээд эсвэл Facebook group дээр бичээрэй. Тэгээд дараагийн 2 хичээлээр болохоор энэ векторыг ашиглаад бодлого дээр яаж хэрэглэж болохоор энэ тэрийг үзнэ. За анхаарлаа хандуулсанд баярлалаа.